анхны тухай хууль хэлсэж байгаатай холбогдуулаад нэг зүйл тодруулах гэдэг юм. Энэ төрийн албаны тухай хуулийн 10-р зүйлд 16-д одоо ингээд улс төрийн албаа агчаас бусад төрийн албаа агч нь одоо төрийн албан тушаал эрхлэх хугацаанд улс төрийн далбаа нам хөтөлбөрийн үйл ажиллагаанд оролцохгүй гэдэг. Ингээд энэний цаана бол одоо нийгэмд маш том зөрчил бий болж байгаа юм л да. Үндсэн хуулиар эрхэгдсэн, олгогдсон эрхтэй энэ хуулийн зал зөрчилдөд байгаа юм шүү. Энэ одоо нэг улс төрч гэдээ нэрлэгдсэн сонгогдсон хэдхэн хүн өнөөдөр улс төрийн гэдгийн цаанч нь бол эцэс дээд төр улсыг яаж хөгжүүлэх вэ гэдэг нь дандаа сайн зүйл байгаа шүү. Тэгээ нэг бол муухай зүйл мэт ингээд тийм ээ одоо төрөд ажиллаж байгаа хэн нэгэн хүн одоо чөлөөцөгаараа альва одоо ийм улс төрийн үйл ажиллагаанд оролцож болохгүй гэдэг залтын цаана ерөөсөө өнөөдөр Монголын төрийг бүрдүүлдэг энэ чухал үйл хэрэгт одоо зөвхөн одоо бизнесмэнүүд за эсвэл улс төрч гэдэг өөрсөндөө ингээд ангилд оруулчихсан нэг тийм хэл солигдож идэг ерөөсөө ингээд нэг солигддггүй харин тийм юм гээд хэдэн хүн хэлжилж байдаг нэг ингээд нэг юм анг дараг анг бий болчихсон. Ингээд ийм байдлаар ингээд яваад тахлаар ер нь яг л 90 оны нөхцөл байдал эргээд үүсэж байгаа юм шүү. 90 он чинь хувьсгал ерөөсөө тийм болсон шүү дээ. Ерөөсөө ингээд дараг анг гэж бий болцсон. Ангийн тэмцэл чинь тэрлүүл явсан байхгүй. А тэр бол ард түмний одоо хүсэл зориг зовлон зүтгэрийг ойлгодгоо. Зөвхөн одоо тэр бүрэгтэнд цус ойртсон, тэр дотроо одоо эргэлдсэн ийм нөхцөл байдал руу шилжиж байгаа байхгүй. А гэтэл өнөөдөр төрийн албаа гэх шигдгийн цаана энэ төрд одоо насаараа зүтгэж байгаа хүмүүс энэ төр улсынхаа хөгжлийн талаар үгээ хэлж чадахгүй. Тодорхой одоо нам улс төрийн байгууллагад оролцож чадахгүй. Энэ нийгмийн одоо ирээдүйг хүмүүжүүлж байгаа багш нар оролцож чадахгүй. Энэ нийгмийн одоо зүрх сэтгэл бас эмч нар оролцож чадахгүй. Оюутан сурагчид зэргийнхэн хууль хүчний байгууллагын ингээд бүгдээрээ нэг тийм одоо энэ төрийн юм маш чухал үйл явцын гадна үлдчихэд ингээд Монголын ардчил өнөөдөр мухардалд ороод байгаа чинь юу юм шүү. Энийг одоо өөрчлөх энэний үндслэл одоо юу хаанхын туршлагаар ийм одоо асуудлыг ингээд шийдчихэд одоо ингээд энийг ингээд өөрчлөхгүй юм нөхцөл байдал бүрдээд байгаа юм бэ. Тэгээ нэгэн тийм төрийн албаны хууль ярьж байгаа бол өнөөдөр бид энэ асуудлыг нэг мөр зөвчлөх ийм шаардлага байгаа юм биш үү гэдэг асуулт байна.